Аль эсвэл тэр авгаач насрах юм уу? Сэлэн бити авгаа гэж байл та. Хүүш хайраа. Энэ гэр оронд чи юу шүглэх нь энэ вэ? Йоо ил доо. Яаж байгаа юм? Төсөөс чи турган өрчлөө. Та нар намайг яагаад сонсдгүй юм? Надаас сүлгүүгээр яагаад шийдвэр гаргаж байгаа юм? Ирчтэй манад хоногч байгаа юм уу? Манайх шинэ бэртэй болсон. Тэр охиныгоо баз. Шинэ бэрүүг манай гэрт орж ирэх болгондоо хаднуудтай таалагдахын тулд үнсгэлжингийн ажлыг сайн дураараа хийх хэрэгтэй болдог. Яаж ярих вэ? Энд чи арест жинхэнэ ажлын байран дээрх бэлгийн дарамт шүү заяа. Чи хатуу, чиний сэтгэл хатуу. Хатан боорцсон хатчихъя. Энэ хорвоо жоохон хатуу хорвоо юу юу? Ингээд салгадгийн байгаа үсттэй наадахыг чинь. Оо тэгж байж байгаа яадаг билээ. Маргадээ ээж юу? Энэ хүн миний ээж биш.